Орой мэнд үзэгчтэй Өндөрхаан мэдээллийн хөтөлбөрийн 21 цаг мэдээлэлд бэлэн болсон байна. Эхний мэдээлэлд анхаарлаа хандуулна уу. Хэрлэн сумын цэцэг дарга шүрэн цэцэг Өндөрхаан хот тогтчлтын тогтчлт үйлчилгээний ажилтнуудыг хүлээн авч уулзлаа. Уулзалтаар ажил хийх явцад тулгуурч буй асуудлууд болоод хэрэгцээтэй байгаа тоногт хөрөмж, хүн хүчний нөөц, шихагны шин минж мэдээ хэрхэн бий болох гэх мэт асуудлуудыг ярилцаж хэлэлцлээ. Хэрлэн сумын цэцэг дарга бөгөөд Чингис хотын захирал шүрэн цэцэг Өндөрхаан хот тогтчлтын газрын тогтчлт үйлчилгээний ажилтнуудыг хэрлэн сумын байран дээр хүлээн авч уулзалт зохион байгууллаа. Уулзалтын үеэр хот тогтчлтын ажилчдын цалин хангамжийн асуудал, хүний нөөцийн бүтэц бүрэлдэхүүн болоод зайлшгүй анхаарч үзэх хог хаягдлын талаар хүртэл ярилцаж ажилчдын санал сэтгэлийг сонссон юм а. Мөн хэрлэн сумын цэцэг дарга болоод бусад алба хаагчдын төлөөлөл энэ сарын 16-ны өдөр Багнуур дүүргийн хот тогтчлтын газрын дэргэдэх мод үржүүлгийн талбай хог ангиллын ялгах цехэс туршлах судлаад ирсэн билээ. Тэгвэл туршлах судлалын ажлын явцаа хот тогтчлтын ажилчдад танилцуулж хэрхэн орон нутгаар хэрэгжүүлж хогны шин минж мэдээ бий болгох талаар хэлэлцсэн юм а. Манай хот тогтчлтын ажилт өнөөдөр сумын цэцэг дарга болон сумын цэцэг дарга орлогч өнөөдөр манай ажилтны нийт ажилтаа болжлаа. Манай гол Чингис хот хэрлэн сумын хэмжинд бол хог тээвэр, аж ахуйн зайлшгүй хог тээвэр, нийтийн чинь зам талбай, ногоон байгууламж болон нийтийн тээвэр, гэрэлтүүлэг, засвар үйлчилгээ гэсэн үндсэн 5 чиглэлээр үйлчилгээ явуулдаг. Чигсэлтэй хэмжээнд. Бүтцийн хувьд бол яг одоор бол 70 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. Зөвхөн тоглолттой хэсэгүүд нийтийн чинь зам талбай 15 хүн үйлчилгээтэй. Энийг сумын цэцэг уламжлаад сумын дарганд уламжилж байгаа 5-аас 6 хүнээр ногоон байгууламж дээр бас мөн 5 хүний хүн нэмэхээр болоод ингээд нийтээ нэг 76-аас 80 хүнтэй ажиллах болов уу гэж бодож байна. Тэгээ бүтцийн хувьд л ажлын тоход бол асуудалтай газар бол мэдээж бол Чингис хотын хэмжээ 24-өөс 27,000, өвлийн уйлрд бол 27-оос 29,000 ажиллаж амьдардаг. Үүний дагаад бол мэдээж хогоо хийгдэл бол ихсэх бол хандлага бол байдаг. Тэрийг бол хойдлын хогийн цэгдэр бол бид зохион байгуулалтаар хогийг бол дарж уучлах, мөн тээврийг зохицуулах, тэгээд мөн хаврын зэгтэл уурсэлтэй үед, салхитай үед бол хогны автомашиныг бол дээгүүр нь бэцэд уучлахтай хийсэхгүй явуулах харамчиг бол одоо авч ажиллаж байна. Нэг сарын хугацаанд бол сумын эрд уурлаж батсан нэг сард нэг иргэн бол 2 хоног үед 4,000 төгрөгийн хог ажиллах өстэй, тийм ээ, 4,000 төгрөгийн сумын уурлаж батлсан. Иргэд тэгэхэд бол айл өргөд бол засвар үйлчилгээ хийх юм уу, түүнээс илүү ажиллах гэж 4,000 төгрөгөөс давсаа гэж. Жишээ нь бол одоо ер нь бараг л 2 айлаас нэг машин портер ачих гэж байна. Энийг ачихгүй тайд ажиллах хийхгүй байна. Тэгэхээр ийм асуудал гардаг. Тэрийг бол яаж хийхэл хэв ирэх зохицуулаад тэгээд одоо авахос өөр харахгүй л авч ажиллаж байгаа та. Мөн уулзалтаар дараагийн яригдсан зүйл бол Өндөрхаан хот тогтчлтын ажилчдын нийгмийн амьдралын асуудал болоод цалин хангамж бага, ажлын ашаал өндөр, хүн хүчний нөөц дутагмаас хотын тогтчлтын ажилд хүндрэл бэрхшээл баггүй гардаг гэсэн асуудал байлаа. Ийм тогтчлтын ажилчдын цалин 15%-аар нэмэхээс гадна шаардлагатай байгаа орон тоон дээр 5 ажилчин нэмэлтээр авсан байна. Үүнээс гадна дэлхийн зөө олон улсын байгууллага хэрэгжүүлдэг байшин төсөлд өнгөрсөн жил хот тогтчлтын нэг ажилтан хамруулж байсан бол энэ жил 2 хүнийг хамруулж өгөх болно гэдгийг Хэрлэн сумын удирдлагын зүгээс хэллээ. Ер нь сая дарга нар бүгд хэллээ. Одоо Багнуур Доромтоор явж басан дадлаг дуурслах авсан солилцсоныгаа ярьж танилцууллаа. Одоо тэгээ хог хаягд би бол одоо хог тээврийн орон сууцны хог тээвэр явдаг жалбаач. Орон сууцнт бол тухайн гадаа надад бункер тавьдаг. Уусууд бол өөрснөө гарч хайдгүй. Гол төлөө одоо бага насны хүүхэд гардаг. Тэднэр нь одоо бункер ихэ нүхийг олдгоо, хүрдгөө, дөхүүлж явж шидчихдэг. Нөгөөтэн цаашгаа даваа явчихдаг. Тэрийг одоо гудамжны нохоо үхэр одоо тарааж маш их одоо цаас гялгар уутыг их тарааж одоо хийсэгдэг. Одоо тэгээ энийг хамгийн гол нь одоо ард иргэд бас өөрснөө ухамсартай байх юм бол одоо томцоол нь өөрснөө авч гараад тухайн бункерт ингээ хийгээд байх юм бол бас заавал тэр гадуур нь тэр хөглөд байх юу гүм байгаа. Цалин мөнгөний асуудал яаж тээ? Нийгмийн асуудал яаж чинь юу ямар асуудлууд тулгарч байна? Бид одоо он хонд л одоо жил жил ингээ өдрөлгүүдгаа ярьдаг. Тэгэхээр энэ өнгөрсөн жил бас өдрөлгүүд маань бас бидний ойлгоод одоо цалин бас тодорхой хэмжээгээр бас нэмсэн байгаа. Мөн бас манай ажилчдаас бас ажилчдын манай ар гэрийн байдлыг харж үзээд бас 2 айлыг бас
зөнгийн юунд одоо хамруулсан байгаа. Хэрлэн сумын их хэмжээнд хамгийн тулгамдшгүй асуудлын нэг яалтчгүй хогны асуудал тэр дунд хогийн цэг байна. Дэлхэн сумын цэцэг дараа болоод хот төгчлөлтийн хамт олон уулзалт үеэр ярьсан юм. Энэ тал дээр ард иргэд зөвшөөрөгдөг хогийн цэг дээр ахогоо асгах, үерийн далангийн шорооны дагуу ил задгаа хогоо аяг хуучин булшиж дарсан цэг дээр дахин хогоо асгах гэх мэт буруутай үйлдэл нилээлгүй гарч байна. Үүнээс болж хот төгчлөлтийн ажилчдад дахин ажлын ачаалал үүсэх, түүнийгээ дагаа төсөв мөнгө зарлагдах ажлууд ар араасаа гарч байна гэдгийг хэлсэн юм. Тиймээс хэрлэн сумын цэцэг дараа болоод бусад албаагчийн төлөөллөд энэхүү асуудлуудыг шийдэх талаас нь хэрхэн шинэ хогны менежментийг боловсруулж ангилан ялгалтын ажлуудыг хийх жижиг үйлдвэрлэлийг бий болгох гэмт дорвитой гарч шийдлийг хайх зорилгоор туршлага судлах сургалт зөвлөгөөнүүдэд хамрагдаад ирсэн байна. Хэрлэн сумын цэцэг дарааны хамгийн газар бол 17 оноос хойш бол хогны шинэ менежментийг хэрэгжүүлээд айл өрхийнхөө одоо хогийг зайлуулан хаях одоо менежментийг бол амжилттай хэрэгжүүлсэн. За мөн одоо хогийн шинэ цэгийг бий болгосон. За хуучин хогийн цэгээ дарж бурслаад одоо энийг бол одоос газрыг нь эдгэх тал дээр бол анхаарч ажилласан. За гэсэн хэдий ч бас одоо бас асуудал бол бидний өмнө бол байсаар л байна. За ялангуяа одоо иргэд маань бол зөвшөөрөгдөөгүй хогийн цэг дээр бол хогийг бол нэлээд ил задгаа хайж जैन. Тухайлбал одоо энэ хэрлэн сумын хойгоор байгаа далангийн одоо шорооны үерийн одоо далангийн шорооны дагуу бол одоо хин дуртай нь бол хогоо одоо гаргаад хасгаж जैन. За мөн одоо энэ дарж булсаад янзалсан хуучин хогийн цэг дээр бол одоо бас хогоо авсарч хасгах, за талын нэгээр ингээд тараачихсан, за мөн одоо нохоогоо авсраад хаях, муураа авсраад хаях гэх мэтчлэн одоо ийм сөрөг үзүүлэлтүүд бол байна. Тэгээ энэ асуудлыг бол одоо бид одоо хэрхэн одоо цаашаа одоо яаж шийдвэрлэхээ гэдэг асуудал бол бид бүхний өмнө бол тулгамдаад байна. Сая бол сумын одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлаараа хурлдуу төсвийн тодтоглоо одоо хэлцэж шийдвэрлэхдээ бид бол энэ хог хаягдлыг одоо цэвэрлэх төсөв мөнгөө бол тавьж өгсөн байж байгаа. Одоо энэ иргэдийн зөвшөөрөгдөөгүй хогийн цэг дээр хайсан хог хаягдлыг цэвэрлэх энэ одоо ажилд бол бид нар зөвхөн машин механизмын бензин тосны зарлыг нь шийдээд л одоо янзлахад бол 23 сая төгрөг одоо төсөв дээрээ тавьж ингэж янзалж байна. Дараагийн мэдээ анхаарлаа хандуулна уу? Хүүхдүүд цэцэрлэгтээ үнээс сааж тугал татах зэргээр Монгол ахугаас суралцж байна. Хинтэй аймгийн хэлэн дэвтэр цэцэрлэгийн багш ажилчид гард орох материал ашиглан Монгол өв соёл, зан заншил, уламжлалыг таниулах сургалтын хөтөлбөр боловсруулж үгээрээ дамжуулан хүүхдүүдэд Монгол соёлоо зааж сургаж байна. Хэрлэн дөрөвдүгээр цэцэрлэг өнөөдрийн хичээлдээ хүүхдүүдэд итгэвтэй сонирхлыг нь татах үднээс айл гэр болгож тоглуулан хүүхдүүдийн өрхийн гişүд болон зочид гэрсэн дүрд хуваарлан үнээ сааж ивэлгэх, уяа хүлэг бэлтгэх, шагаа өрсөж наадах зэрэг тоглоомыг явуулж үгээрээ дамжуулан хичээлийн агуулгаа хүргэж байна. Эхний үнээ саах охин бол зол жаргал хайрын тугал татахгүй сэтсэн. Хүүхдүүд гэрте орч үеийн тоглоомуудаар хангалттай тоглодог учраас цэцэрлэг дээр Монгол ахуйтайгаа танилцах хамгаас туртай байдаг байна. Хүүхдүүд өнөөдрийн хичээлээр зааж буй Монгол соёлын тухай өөрсдийн мэддэг зүйлс амралтуулан ярьж сонирхолтой байгаа гэдгийг хэллээ. Та бүхний харж буй энэхүү хичээлээр хэрэгтгэн болох хүний нэгдэлэн эмнэлгийн цагаан бэлээ ашиглан дотор нь сүү хийж хүүхдүүдээр саалгаж мөн тэдэн зориулсан хувигч хүртэл бүтээлч байдлаар багш нар бэлдсэн байсан юм аа. За чи өмнө нэг өвхөр сааж үзчихсэн үү? Үзчихсэн. Хаана үзчихсэн? Хөдөө. Хөдөө юу? Амралтаар өөр хөдөө явдаг уу? Ээж хийчих. Энэ саасан үнэнийхээ сүүгээр яадаг лээ? Сүү хийдэг. Сүүгээр яадаг? Сүүтэцээ. Сүүтэцээ яадаг тийм ээ? За өөр юм ашиг. Хараг бүрэн тийм ээ? За өөр бас юу гэдэг? Сүүтэ бута. Үнэний үзүүлэн байна шүү дээ тийм ээ? За энэ юу харагдаад байна энэ? За өнөөдрийн бидний үзэх шин үг маань энэ юм байна. За энэ үнэний сүү гардаг хэсгийг дэлэн гэж нэрлэдэг юм байна. Үнэний дэлэн. Алуу дахиад нэг хэлдэг. Дэлэн биш шүү. Дэлэн. Дэлэн. Оо зөв. Энэ хідэн хөхтэй байна уу? Дөрөв хөхтэй юм биш үү, тийм ээ? Эндээс юу гардаг юм бол? Сүү. Ааха. Сүүгээр юу хийдэг юм? Сүү. Сүүгээр оо тарга буу. За өөр. Сүү. Бутаа. Бутаа. О бутаандаа хийж басна. За. Зөвхөн сүүг нь ярьж байгаа юм байна. Урам, аарул, ямар мундаг сайн мэт. Сүүтэй цай. Будаатай аарул. Будаа. Тарагтай будаа, сүүтэй будаа. Зөв, за чи тэгж. Зөв, тарагтай будаа тийм ээ. За тэгвэл сүүг маш олон талаар хэрэглэдэг юм байна шүү дээ, тийм ээ. За энэ багш нь гартаа юу барьчаад байна? Уяа. А? Та нар энийг юу гэж бодож байна? А? Энийг юу гэдэг юм бол? А?
За энэ уяа хүлэг дээс гэж нэрлдэг тийм үү? За энийг юугаар хийдгүү гэхээр малын үс хялгасаар хийдэг. Одоо адууны дэл тийм ээ? Адууны сүүл. Аа тэрийг томоод сүлжээд энэ уяа аргамжаа хийдэг байна шүү дээ тийм ээ? Дээс гэж ярддаг. За энэ та нарын голд юу вэ нөө? Оо шагаа. Энэ сард манай цэцэрлэгийн хэмжээгээр 5 ошоо мал сэдвтэ хичээл орж байгаа. За яг ингэ сарын сүүл болсон ерөөхдөө хичээлээ базаад за өнөөдөр энэ Монгол ах хөтэй холбоотой ийм хичээлээ оруулж байгаа. За ерөөхи хичээлийн маань одоо хэл ярианы хичээл шүү дээ. За энэ 5 ошоо малаа одоо баттгах тийм ээ. Тэгээд энэ үнийг ер нь саадаг. За тэгээд саасан сүүгээ бас бид нар амьдрал ахуйтай хэрглэж ашигладаг. Энийг ерөөхдөө хүүхдтэй илүү бодитоогоор хүрэх зорилгоор энэ фэйсбүүкээр явсан энэ үнийний зургийг хараад ерөөхдөө санаа авлаа л да. Тэгээд яг нь ер нь ингэж зааж үзье гэж бодсон. Бас боломж юм байна. Бүрэн бага насны хүүхэд сургуулийн өмнөх боловсролын насны хүүхдүүд бол ерөөсөө тоглоомын аргалал болчихно. За ерөнхий боловсролын сургуулийн хүүхэд чи гэдэг чинь бас нэг ширээний ард суугаад удаан тогтвортой нэг юмд анхаарал удаан хугацаагаар төвлөрөх боломжгүй байдаг учраас ерөөсөө арга барил бол ерөөсөө маш хөдөлгөöntэй байх шаардлагатай байдаг. За тэгээд тэрэн дээр нь одоо тоглоомн дээр л үндэслэж чадвараа мэдлэгээ олгондоо. Үндэсний соёл түгээх зорилгоор хөтөлбөр боловсруулсны дагуу энэ сар 5 хошуу мал сэдвт сараа. Хүүхдүүд 5 хошуу малтай танилцаж энэ сарда Монгол ах хүү соёлтой суралцаж танилцах юм а. Сургуулийн өмнөх боловсрол буюу цэцэрлэгийн сургалтын хөтөлбөрт хүүхдийг багаасаа бий даах чадвартан чиглэлээс гадна Монгол ёс заншил ах хүү мэдлэг олгосон байх ёстой гэж заадаг. Цэцэрлэгүүдэд Монгол ах хүү гэлтгсэн тоглоом надгаа хувцас зураг сургалтын агуулга байдаг бөгөөд зөвхөн заа сургахаас гадна багш тетэн төвшүүлэх арга барилаар ажилладаг байна. Үүний жишгээрч хэрлэн дүрдээ цэцэрлэгийн багш нар Монгол ухаан уламжлал ёс заншил зэргийн ийхүү тоглоомын аргаар хүүхдийн насны онцлог тохируулан заа сургаж таниулж байна. Одоо үед бог бод малын төлөгийг хооронд сольж хойлдог мал зүсэлч мэдгүй хүүхдүүд тэр байтугай залуучууд ч оршорсон. Нийгэмд аяшиж хүчгийн ирээр Монгол ах хүү соёл мартагдаж байгаа нь багш нар сургалт хүмүүжлэрээ түүхэд дэлгэрүүлж байна. Дараагийн мэдээ. Хинтэй аймгийн тэргүүлэх чиглэлийн судалгаа гаргах нэмэн үр төгс шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг хөгжүүлэх зорилгоор нэмэн үртгийн сүлжээ аргачлалын сургалт хэлэлцүүлгийг зохион байгууллаа. Хинтэй аймгийн Хэрлэн Сүмэн засаг даргын тамгын газар Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагын бор өндөр хоёр орон нутгийн хөгжил хамтран нэмэн үртгийн сүлжээ аргачлалын сургалт хэлэлцүүлгийг зохион байгууллаа. Энэхүү сургалтаар дамжуулан Хэрлэн Сүмэн өрхийн амжиргааг нэмэгдүүлэх нэмэн үртгийн сүлжээг орон нутгад хэрхэн хэрэгжүүлж зохион байгуулах тухай цаашлаад өрхийн тогтвортой орлогыг нэмэгдүүлэх мөн Хинтэй аймгийн брэнд бүтээтгүүний бий болох зорилготой үг сургалтыг зохион байгуулж байна. Сургалтын сурагч багшаар Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагын зах зээлийн чиглүүлэгч Алтан Туул зочин ээлтгэгчээр Монголын үйлдлийн салбар нэгдсэн мэргэжлийн холбооны гүйцэтгэх захирал сансарх үнэр оролцсон юм а. За та бүхэндээ өнөөдрийн мэндийг төшөөлье. Тэгээ өнөөдөр Хинтэй аймгийн Хэрлэн Сумын засаг даргын тамгын газар Дэлхийн зөө олон улсын байгууллага хамтраад нэмэн үртгийн сүлжээ гэсэн юм сургалт хэлэлцүүлгийг зохион байгуулж байна. Энэхүү хэлэлцүүлгээр дамжуулаад бид нар өрхийн амжиргааг нэмэгдүүлэх чиглэлд хүнсний ногооны тариалалт, ойдл гэдэг энэ өрхийн амжиргааны чиглэлүүдээр бас нэмэн үртгийн сүлжээг Хэрлэн Сум Хинтэй аймгийн орон нутгад яаж амжилттай зохион байгуулах вэ? Энэ нэмэн үртгийн сүлжээнд оролцогч талууд те хуваараа бичил бизнес эрхлэгчд болон төрийн байгууллагууд, иргэний нийгмийн байгууллагууд хэрхэн уялдаа холбоотой ажиллах вэ? Цаашдаа бас энэ тогтвортойгоор энэ орлого нэмэгдүүлэх үйл ажиллагааг авч хэрэгжүүлэх, за Хинтэй нутгийнхаа брэнд бүтээгдэхүүнийг бий болгоход ийм чиглэлүүдээр бид нараас өнөөдөр энэ сургалтыг зохион байгуулж байна. Энэхүү үйл ажиллагааг бид нар бас Улаанбаатар хотын Дэлхийн зөө олон улсын байгууллагын төв офис болон Ойдлын нэгдсэн сүлжээ байгууллагын байгууллагуудтай бас зочин багш нартайгаа хамтран зохион байгуулж байгаа. Хэрлэн Сүмэн засаг даргын тамгын газар Дэлхийн зөө олон улсын байгууллагатай бол олон жилийн одоо хамтын ажиллагаатай явж ирж байна. За бидний хамтын ажиллагааны хүрээнд бол бас Хэрлэн Сүмэн дээр одоо амьдарч байгаа өрхийн орлогыг одоо дэмжих, өрхийн амжиргааг одоо дэмжих шаардлагатай өрхүүдэд дэмжиж одоо хамтран ажиллаж байна. Тухайлбал бид нар одоо Дэлхийн зөө олон улсын байгууллагатайгаар хамтраад байшин төслийг одоо энэ жил дөрөвдөг жилдээ хэрэгжүүлэх гэж байна. За төгсөлтийн аргачлал буюу одоо хүмүүсийн чадвартай суурилсан үйлдвэрлэл аж ахуйг хөгжүүлэх ажлын байрыг бий болгох төсөл бол одоо бас энэ жил 3 дахь жилдээ хэрэгжээ явж байна. Мөн одоо дэмжлэг шаардлагатай хүүхдүүдэд одоо хүүхд эвент тэтгэх одоо хөтөлбөрт хамруулаад 3
дахь жилээ болж байна. За энэ жилээс бас бид нэр одоо цаашдаа юун дээр анхаарч ажиллах вэ? Иргэдэд энэ аж амьдралын дээшлүүлэх хөрхийн орлогыг нэмэгдүүлэх тал дээр одоо бид бас цаашдаа одоо өшөө шинэлэг хэлбэрээр энэ засгийн газраас гаргаж байгаа бодлого шийдвэртээ уялдуулаад аймаг орон нутгийн үйл ажиллагаатаа уялдуулаад хэрхэн яаж одоо ажиллах вэ гэдэг энэ төлөвлөгөөгөө гаргасан. За энэ дээр бидний одоо онцолж байгаа нэг ажил бол орлоготой хашаа. Орлоготой хашаа нэг ажлын байрын хүрээнд бол одоо бас бид одоо бас хамтарч ажиллая гэсэн юм төлөвлөгөөтэй байгаа. За ер нь бол бас энэ тэхин зөө олон улсын байгууллагаас одоо хэрэгжүүлж байгаа төсөлтийн аргачлал бол 3 жилийн хугацаанд бол манай сумын хэмжээнд бол өмнөх 2 жилд бол нэг 60-аас 70 өрх хамрагдчихсан бол энэ жил 150 өрх хамрагдаж байна. Ингээд ирэхээр бол одоо бас өвөлдрөл ирэх боломжтой өрхүүд маань бол бас нэг 300-аад өрх бий болчихж байгаа. Тэгэхээр эднийгээ одоо ажлын байрыг бий болгох асуудал бол бас манай сумын тамгын газар дээр бол бас тулгарсан асуудлын нэг болж байгаа. За ингэхээр энийг одоо хэрхэн цаашаа шийдвэрлэх вэ гэдэг дээр бид бас гарц байгыг бол хайж байна. За хуучин одоо халамж үйлчлэгээний төвийн одоо ажлын офис байсан тэр байрыг бол Хэрлэн сумынхаа бизнес инкубатор төв болгоод тодорхой хэмжээгээр энэ төгсөлтийн аргачлалд хамрагдаж байгаа бизнесээ эрхэлж байгаа хүмүүсээ дэмжиж тодорхой жилийн хугацааны гэрээ хийгээд тэрнийхээ дараа бол дараагийн хүмүүсээ оруулдаг. Тэндээ одоо бизнес эрхэлж байгаа хүмүүс манд боожоод дараагийн хүмүүстэй боломжоо бүрдүүлдэг ийм одоо нөхцөлийг бүрдүүлж ажиллая гэж байгаа. За мөн одоо өнгөрсөн жил бол манай зах зээл бэлтгээр менежментийн одоо төслөөс манай суман дээр одоо ногоо худалдан борлуулах цэгийг бий болгосон. За энэ дээрээ мөн одоо энэ төгсөлтийн аргачлалд хамрагдаж байгаа мөн одоо энэ жишг хашаа хүрээнд одоо хамрагдсан айл өрхүүдэд дэмжиж ногоо худалдаалах зэгүүдийг бас бий болгож өгнө. Одоо дотор худалдаа, ил талбайн худалдааг одоо бас бий болгож өгнө гэж ингэж бодож байна. Инснээрээ бол тодорхой хэмжээний одоо ажлын байр бий болгох энэ одоо ажилтаа орлоготой болох гэж одоо явж байгаа иргэдэд бас дэмжсэн одоо бодлого бол чадна гэж ингэж бодож байна. Гинтэй аймгийн тэргүүлэх чиглэлийн судалгаа гаргах нэмүүртг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг хөгжүүлэх энэхүү төслийн сургалтанд Хэрлэн сумын жишг гудамжны айл өрхүүд хуваараа ойдлын цэсүр үйлчлэгээ эрхэлдэг болоод ногоо тариалт эрхэлдэг хүмүүс хамрагдсан юм а. Гудамжны айл өрхүүд хуваараа ойдлын цэсүр үйлчлэгээ эрхлэгч нар болоод ногоо тариалт эрхэлдэг хүмүүс хамрагдсан юм а. Хөдлөмөр эрхлэлтийг дэмжих зах зээлийг өөрчлөх зорилгоор мал аж ахуйн гаралтай болон хүнсний ногооны үйлдвэрлэлийн нэмэн үртгийн сүлжээ бий болох энэ төслийг Хэрлэн суманд ийхүү хэрэгжүүлэхээр болоод байна. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөрт хамт исэн тав хүндээ баярлалаа. Үргэлжлүүлэн Өндөрхаан эфирээ хүлээ авна уу.